Hey yo, юу яцхан? Тийж байна. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр хөтүүлээ. Янз янзын машинуудаар дрифт хийх болно. Тэгээд Читагийн нэг уулын зам дээр хөтүүлээ. Бүүнөрөө одоо дрифтлэе гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн бичлэгт маань мэдээж Казах, Эленсах, тэгээд Мафиосо, Кашка нар оролцож байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. Тэгээд бичлэргээ орцгоё. I'm a nice guy. Liquor in my cup, I gotta really toughen up. Yeah, nerve strap. За манайхан бэлэн үү? За, бэлэн үү, явцгаа. За. За, хамгийн урд явж байгаа. За, айл нэг урд гарч. Тэгээ би ардаас нь дагаад, тэгээ миний ардаас дагаад явчих уу. За. Нэрийг хэлээд. Оо, би одоо урд нь гарах санаа төрсөн ч хамгийн сүйд. За, за ингээл явчих. Ингээл явчих. Таашаа. За. Тэгвэл улаан хөтэ хар мустаг биш үү? Хамгийн гол нь төрүүлж явах нь гол нь ш гой дрифт гэж шоу хийж явах хэрэгтэй шүү дээ. Өш юу шорон зам боллоо авч шоу. Дрифт биш ба дакар гэдэг. Йоо би йоо чи чи бичи хэдэл нэг гой машин зам дээр гарья. Ой чи бүр ингэж зам тос заа ингэ дэн түрээд өнөөдөр юмшлиг өндөртлөө дараа чи ой осөт за бичи тэгээ a few moments later. Йоо, за тэгэхээр засмал дээр ордод байна ч одоо дрифт машин шорон замаар давхиад тах чинь ямар ч таа. А би ард нь гарья. Айл нэг урд гарч. За. За явсаа. За мөрөхгүй шүү, мөрөхгүй. За бэ хүлээх үү? Хүлээ. Йоо, йоо, йоо. Хамаагүй. За, за. Йоо, энэ бүр үнэ кафта дрифтэлдэг надсан бүр. Оо, энэ хүн бүр өвсөн завсар ороод алдаа болчихдээ. Яа, тийч мэнэ ирэх зэрэг хөсч юм даа. За, энд зам тулаад ирсэн. Йоо, яг ингэж мөрөгдөхтэй. Яг хажуудласаа очиад таг. За чи тавлаас одоо ингээ гурал олчлоо. Бэчи. Бодон тавлаа ихэлсэн. За одоо ингээ хоёул боллаа. Касах бэчи, касах бэчи. Мафия сайчо. Тэрчээ хоёр нэг жалган дэвжсэн. Мафия сайч аврах юм уу? Үй наача амьд туу. Яа энэ нэг улаан нүдтэй энийг нэг улаарсан бух шиг өөдөөс ирж байна. Йоо. Йоо. Оо энэ өөдөө зинж чадах энэ одоо. Дээ одоо яагаад өөдөөс ирдэг вэ? За цаа. Уу ямар гайх. Софт хайш. Йоо ингэ байх. Бити бити мөргөлдөөр мөргөлдөхгүй шүү. Жохон манайха жохон тайв явцгаа. Бидүүд ингэж явсаар байх гот тарах уу? Энэ зам хаашаа өрнө тийшэл. Тэр яваа лээ. Ло касах ише. Яй. За ингэ дахиад гуруулаа боллоо. Касах байж гараа. Аха. Касах бэчээр. Хавал яг ингэж дараач явахгүй бол нэг нэгээр гээгдэх юм. Фуши. Чи бороо яваад байна. Сайн баруун ирэх гэсэн байхгүй чи. Чатлаг гол гээгээ. Two thousand years later. За бэлэн үү? Битэд дайлараад агараа. За авцгаа. За.
Яа. Ашка яг хажуу талд үнээр баг. Аа, цинцаа нэг шонгийн мод нь ч шонгийн мод юм да. Ста гоё юм болж өндөө. Ой, шууд хоёр салаа зам байгаа би шууд чигэр нь явчихсан шүү. Цөөц. Газар нааш өөр. Аа. Уу! Яа, олон гоё орж ирлээ. Яа. Үсэлцэл явлаа да. Казон хойно явж байгаа шүү дээ. Манайд ээ. Манайд чи бүх олсон. Амар орчихо. Я хуути. За нэг бүтээр гээд авсан. Дахиад дээш ир. За, баруу ир гэшөө. Зүүн үү? А зүүн юм байна. Ата баруу. Йоо, инээж байгаа машин аа бүр бүтээр үлч. Готаа байна уу? Дотор. Дотор яа? Гот нь аа нэг юм. Ядчихт юу амар мантаа болсон юм бэ? Мэп юм. О хот руу явж байгаа юм байна. Ингээд замаараа чигээр яваалах юм байна. За, окей. Замаараа чигээр яваалгаа. За. Ий! Чинча. Чи төмөр мөр байгаа чи. Бараа ирэх юм. Оо, ингээд таа нэг хоёр салчих юм. Дараа шүү. За. За, эндээсээ одоо хэтэрл яг гоё. Бэж өө, бэж өө. Бид нар чинь дөрүүл олцсон байна. Шарэц. Мафиоса алга болсон шүү. Мафиоса алга. Мафиоса. Ман дотор төрчих. Ачи баруу ирэх юм дэр зүүр гээд тэгээд өөр алдчих. За тип тип. Бид нар юу байна? Норны баруун дор байна. Өйний баруун гэсэн. Өйнийг өөдөөс ороод ирж байгаа. Бити мөргөл үү. Мөрөхгүй шүү. За. Өйний ороод цаавла болцоо. За яваарай. Нэг нэгээр гой ардаас цэвэрхэн яваарай. Амар гоё юм аа тийм. За ингээд нэг гой. Монголдод энийг үлдээгээ явчих. Тэг хилээрээ заяа хүлээгэрэг гээд. Лаач дэрэлчихнэ. Яа, бэч юу манайха жоохон удаашаа, жоохон удаашаа. Жоохон удаашаа. Мөрөж удаашрахаас өөр арга алга та. Касо хард үз. Ямар амар тод гэрэл асчих юм. Энэ гэрэл нь юу айл гэх сах юм. Яа. За хэдүүлээ машина үзэх сонирхолтой уу? Бөөнөр нэг игнэ зогсч. Тэгээ машин машиныхаа нэрнүүдийг хүмүүст бас сонирхчих магадгүй уу? Хүүе. Йоо яа нэм орж ирж байгаа юм. За. За. Аль нэг таны машин чи юу гэдэг юм шиг юм бэ? За миний машин гэх юм болов шүү дээ. Миний машин Nissan Zonai CSX-RB гэдэг машин байна. Ээ борхон мэд. За за. За минийх бол энэ чи үлээ Kasoq Z350 гэдэг лөө. Тий. Nissan Z350. Z350. За, Kasoq таны машин чи өөрөө юу юм бэ? Америк болчихвол харагдаж байна. Миний машин American Muscle шүү дээ. Mustang Azra 2018 оны. За. Full tuning. Энэ өөдөө санивчаад байгаа. Хашкагийн ямар биш юм бэ? Нэг BMW M3E46 гинэ. За, Mafiosa-гийн машин. Жижиг шар айжч юм. Mazda RX-7. RX-7. За, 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 за. Бүгд нар бол амдирал дээр байдаг машинуд байгаа. За, үржлүүлээд явцгаая. Готор нь ингээг юм уу? Тийм, готор нь готор. Улаан баг. Гот биш өөр тийш яваад штэ. Өөр тийш яваад байж та. Бачаара манахаа, бачаара. Тэг. Мэппэн нэг харай та. Би гот руу маркалцсан намайг дагаа авчих юм уу? Тэг тэгээ. Та хавна. Би яг саний зогсчихсан газар байна. За манах ухрая. Миний машин болвол ерөөсө дрифтер болоод алдартай машин байгаа. Би өөрөө ч гэсэн дрифтерийн алдартай. Судлаа яваад. А би сая юу сонсчихваа. Оо ялуу гэж байгаа юм. Эй, нээл нэг хоц маш сайн дрифт хийдэг. Учир нь би зааж гисэн батгаар. Үнөөг шүү. За, айл нэг ирсэн шүү бид нар.
Да. Чаатай айлын гэсэн. Тэний гэрэл юм толгоо. Миний гэрэл юу наст юм уу? Айлын сахын гэрэл үл юм бүр амар том. Аа, ингээл. Ингээл. Бүтэн хэрэгчих юм. Оо, хөөх, шаран дээр бүр гацааш. Эний гэрэл үр аим шиг. Йой. Үй. За, манайха жоохон удаашаарэ. Та нар сай. Айдэнкс, миний багш гэл байна. Багш нь хөксөрт юм уу? Залуудаа бол алдаг л байдаа. За яа даа гараа. Яа мөрөхгүй шүү. Хатуул хэлээрээ. Ого агтлааг. Яа ра кэсэ. Ахын баран шүү гайс. Ста. Йой. Амар крос чатаж. За иш аран. Үрч яг байл. Би иш оодсон сай айгу гой орох байсан ш та. Чинк үзүүд бэр хийх байсан аахгүй. За хурдны зам руу ороод ирсэн. Хүшээ. Үй. А чи өөрөө наваг сайн мөрөх чи гэдэг үү? Би бүгдээр нэг мөсөн дээр галтарч ятаж яваа гэж шиг л байх. Яа, мэрэгшлийн дрифт чид итэр үзүүл одоо. Энэ ямар амар дрифт хийдэг залуу байдаг гэж бодож байгаа юм аа. За яцгаа. Олон зам дээр нэг гоё үтгэн явж шээ заяа. За. Бөөнөр яг зэрэг. За байцгаараа цогоо. Үгүйрээ. За, байцгаараа. Мофеса нөө шарч хайч ба. Оо тэр гарч ирж байна. За. Ингээл нэг хүн шиг хөөр хийхэлдэг. Тэгэл тарж батраалаа. За, явлаа шүү. Ингээд дуулан гоё хийлдэг багхай. За, айл нахаа яг дуурайгаад хөдөлгөөг явлаа. Ингээд хийлч. Эт нэг бич. Оо. Бичи яа хаачих байгаа юм бэ? Уран зам руу. Йоо. Шинэд хэдэл амжилттай ихэлсэн шүү. Ари тэг ихлэл бол их гоё байлаа тэгэн. Олон жилийн дунджаас авч үзэхэд бол дрифт хийхэд хурд бол хамарч хамаагүй. Аа. Ямарсаа ямар ухтаа үгэн чи. Йоо, би бүр өөртөө ч итгэсэнгүй. Ямар үнэн үг хэлчихвэ. За хвцаа. Манайха нэг нэг ардаас цуваад яв. Цуваад. Мафиас ордорч орч. За ингээд. За ингээд явшаа. Яа, миний дугуунаас яг цусгойч байгаа юм шиг улаан батчих. Би tire smoke гэдэг улаан батгцсан явах та. Яри. Гацч байна. Үе энэ хайчих чага. Яа. Гай эргэлт мэрэгэлт байхгүй юу? Нэг гой сайхан эргэдэг дээ нэг. Энэ казон бүр чич бүр амар юм гэж. Ус ингэж бай. Ингэж явах чи гой юм шүү. Гой юм байх тийм машин ч гой. Тийч шууд наагаараа баруун эргэж явчих. Оо энэ ууд сай гой ирэх байсан чи. Йоо. Юу вэ сай? Ямар гэж хаанхын пууч н ороод ирвэ. Тийчиг яаж уу. Алуу хамт шороноо. Готори готори. Аа энэ айл нахад байгаа. Чигрэв биш нааш юм шүү. Айл нах хаашаа. Манай хоёр. Иш ёо. Тэгэхээр наа чи одоо нэг хурдны зам болохоор. Манайх оо нааш ширэ. Айл нах та гой эргэлт хийгээд яваа за. Тэгээ. Иргэл тэгэл явж шүү. Тийм болохоор манайхан битэх хурдлаарэ. Хурдаа жоохон. Мафиас очи хана. Хана. Одоо урдаас гараад ирнэ гэж. Харин энэ ингэж ялга болоод урдаас гардаг. Манайхан хурдлахгүй шүү. Жоохон удаан яваад. За, явцгаа. Би ингээл хөөрхөн дунд нь орчих юм. За. Заавла. Уу. Яа. За, энэгээр баруун. Яа, би ямар гой орж ирж байна. Яа, тэнцээ. За, энэгээр зүүн.
Манайхан байна уу? Байна, байна, байна. Өөрийн клубийнхаа чиглэл ярьж штэ айл. Айл айл нэг хурд гараад яваа. Би зам заач чадахгүй юм байна. Айл гэсэн хоёр шарваад завгүй. Ямар завгүй юм бэ? Йой. Манайх ингээд нэг зогсох дээр бас асуудалтай тий. Заавал нэг мөргөжиж торонс авдаг. Торонс гоо машин дунж байгаа юм шиг л. За баруун шүү. Яа яа. Яа. Уусаа өргөлөө. Аа, хасах байж гараа. За одоо зүүн шүү. За, зүүн найлилээ. Яасаа болж байгаа хэрэгтэй. Яа. Бүгд цоорахаа. Энэ ингээд зам жижигрээд ирэхээр ивэхэд хэцүү юм аа. Том зам бод гоё юм билээ. За, баруун. Алё. За. Найс. Аа, за, олныг гоё орж ирлээ. Баруун. За, баруун. Уу. Аа, яа, гоё орж ирсэн. Зүүн шүү, зүүн. За, окей. Ши бид идэв үлээл л дээ. Казах бид гороо завгүй хойно байгаа юм байна. Дахиад зүүн. За, айлаа хүрээд ирцгээе. Зүүн баруун цаар төвчлөө аа. Хайтын цаг зүүн баруун зүүн гэсэн. Яг дагаад явбал манайхаа төрхөө. Бити хурдлах хурдлах шаардлагагүй. Яг ингэж яв. Эхлээд шууд хэлээ явж байгаа. За. За, яваарай. За, одоо баруун шиг байс. Окей. Би айл нах дрифт заасан шиг та нар дрифт заах уу? За, чигээр явж байгаарай. Яваа гүшөө. Ат жоохон чигээрээ хэсэг явъя хэдүүлээ. За, тэгээ. Яа, та хэд тэн. Ай, одоо зүүн. Зүүн яа. Бай ихтэй би бүр. Уу. Яа, би ямар зүүн өрч байгаасаа. За, дахиад зүүн шүү. Йоо. Үе. Төрч. Нэг 200 эргэлтэн дээр төрч гайлах хүрээ төрчихэ. Хазаа бид дээр энд явж байна. Ээ бич. Йоо. За одоо зүүн шүү. Зүүн гоё эргэлт байгаа юм. Уу. Цэвэрхэн эргэрээ. Аа, цэвэрхэн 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 яваа. Хазаахыг мөрөгчгүй гүш гэрэх гэж байна. За одоо яаш вэ? За эсвэл чигээр явж байгаад баруун шүү. За. Ай, багшаа. Авто барано. Яа, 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 яа. Би та хэд хэдүүлээ гэж юм. 8 уусаа байна уу та? Акцэм зүүн. Уу, ямар гоё ороод ирвэ, ямар гоё ороод ирвэ. Аа, хэст гоё орж ирлээ. Яа, тэгээ. За, эд нэ хойлоо кино уу яа. За, тэгээ нөгөө нэг киногоо явуу шүү заяа. За, тэгээ. Чи ойрхон явчих. Би чам эргэлтэй хэлчихье заяа. А, 1 2 3 э. Аа, одон гоё эргэсэн дээ. За, байж гараа. Манайхаа нөгөө төлөө хүлээ. Би чи битээр дөрчсөн хаа нэг. Гатарч ирээд. Гатарч ирээд тестээ төөрөөд бай. Алинга алчихсан манай хоёр. Би хайшаа өгч юу гэж та. Хаа нэг тай. Оо ёо. Аа. Үе сай өнгөрөө явцгаа ой. Ухра ухра. Яа, мафия сай өрөөд ирлээ. Сай бүр аа вэ нөө гэсэн уртар юм. Мафия сатанда уртаас гарч ирнэ. За. За, айл нэг хурд гараад. Баруун шоо энэ үрээ. Баруун гэхээр ингээ чигээр яваад гэж болохгүй нэ өөрөө. Чи ингээс төөрч. Ингээл төөрчөөд байгаа шүү. Баруун гэхээр дараач яхан гэж бодлоо. Яа. Баруун, баруун, баруун багтара. Уу, ямар гоё ирэх чи вэ? Та нар дараа намайг яаж гоё яруу сайхан шаравсныг миний бичлэгээс үзээрэй. За одоо зүүн эргэ шүү. За, энэ хар явж байгаа машин бодло би түр та нарт танилцуулсан. Тэгээ энэ хар яа, энэ хоёр ямар гой орчоо касах сая. Даанч төгсгөл нь байсангүй. За, манайха жоохон удааш. Одоо зүүн шүү, зүүн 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 ише. Тэгвэл одоо ише баруун руу нэргээд ише. Баруун зүүн баруун зүүн гэж.
За манах яаж вэ? Артлид. Оо арт гэж байхгүй шүү дээ. Оо чаавас. За чи тэгээ зогсож та. Аа. Йоо. Оо яа. Бичи. Сайнхаг явь. Өш та дээрөө гоцох чи би тэгээ тойроод үзье та. За манхаа бэлнөө. За. За. 1 2 3 э. Аа, энэ ч амар хэцүү байна. Бичи. Бичи. Та хааж явах аа. Ингиш тойрд үү? Чигэр юу айлгса? Чи. Бид энийг нэг бүтээч яа. Бид энийг нэг бүтээч дахиад нэг. За бид тэг бид ганцхан касок цогсооч. За. Касокаг төвцөгч бус нь олдоч. Би ганцаараа тойрох гээд үзье. За ёо. Ингийн. Яг тэгье. Нэг нэгэрээ, нэг нэгнийхээ скиллийг арай за ёо. Окей. За би эхлэе. За тэг ин нашир ингээд ниш ингээд зогсож босно. Оо би бүр шат хотлаа авчлаа. Бэж ой. Үйе. Өч юм байна уултаад юм бэж. За. За та сайхан зам чөлөлж байгаарай за ёо. За. За бүгдээ тийч яг харцгаая. За ихний эргэлт тайчгөө хоёр Тэр ингэж паркинг лгч байсан юм а би сая. Маш гоорт нэрчсэн. За алдааг 3 дарах нь харцгаа. За ихний тариг эхлэе. Ихний тариг эхлээ их алсуур явж байна. Нэг тариг амжилттай байлаа 2 дахь тариг нь явж байна. Тасрахгүй шүү. 2 дахь тариг нь За миний чадгал энэ юм байна. Түмэн хавцсан. Чи өөрөө гол тогтч. Чи өөрөө гол тогтч. За. Би сай зүгээр та нарт яаж гоё паркинг хийхөө л гэдэг үзүүлсэн. Тэ. Тэр тойрох морьхол амархан шттэ. За, касог авах. За. За, касо ахыг харъя. За. За, ингээд Америк булчин азраг. Америк булчин. Касог ингээд Төргийн хөхиллээ. За ихний төрөг амжилттай явагдах гэж байна. Тийм ээ, ихний төрөг амжилттай юу? Хоёр дахь төрөг. За. Хадварч ин хадварлаа. Тэжээст юу үйдэнэ? Хард ийгүү угаз. За мэрпэн мафиас аа. Би амьдрал дээр ингэж чадна л та. Аа тийм ч үгүй тийм. Би танд амьдрал дээр хийж үзүүлэх үү. За. Аа уул нэмэ зүгүн харагч энэ тхөө. Хин касах клипээ дараа нь миний бичлэгээс үзээрэй. За, дараах нь хим? Мопиосо. Урдаас гарч ирэхч мопиосо. Аа урдаас гарч. Энэ бол За. За мопиосо гэх үг. Энэ бол яг надтай паркинг хийх гэдэг шиг байна. За. Өөрөөр дараа нэг ирэхлээ. За, одоо тойрог эхэлж байна. Нэгдүгээр тойрог амжилттай явсан боловч дахиад. За, хоёр тойрог явна. Мафиаса чи наа тойрог хэстэж тэг. Чи болохоор ингээд гурвалжин, дөрвөлжин зураадах наа тойрог. Аа, уулан гоё явж исэн да. Гурав дахь тойрог баг хая болчлоо. За. Гурав дахь тойрог үнэхээр амжилттай байлаа. За. Нөгөө бэмби хайч уу? Манай бэмби ан. Хашка хайч уу? Алах. Хашка. Төрсөө хэд. Аа, тэр дээрээс ивж байна. Тэр ирж байна. Яг муу. За. Намаг тойроод. Манай төрөвч. Ү яах гэдэг юм бэ? Энд энэ яах чам? Ү яах чам чи? Машин дээр суугаад намайг тойр. Чи хүн тойрох зэрэг яах гэдэг. Чи машин. Би ямар аваа юм уу? Чи чулууг аваад ирдэг үү? За, манай төрөгч. Өө, чи наа машинтайгаа тойроч. Төрөгчөө, тойроч. Машинтайгаа тойр. Тэр наа гууч тойрох гэдэг юм. Аа, за. Уул нь бол машин. Эхний тойрог явахд бэлэн боллоо. За, эхний тойрог эхэлсэн байна. Оо яа. Бараг төөрч үдэ төөрч байгаа. Тойрогч бол төөрдөр алдартай. За тойрог бол төөрсөөр явна.
За ямар ч хоёр дахь тойрог яа за амжилттай гэх нь цаашаа амжилтгүй гэх нь эсрэг тэр ба гурав дахь таа За. За сүүлж байгаа нь Алингис Монголиа. Энэ амар хаардаг байна уу? За эхлэх үү? За эхлэе. Яалчгүй л миний шавда. Боо та энэ. Йоо, за. Цусны дрифт чинь гэдэг чи өөр юм. Йоо. Байна вэ? Тэгэж алдтал нь тоолё. Ее. Би. Сая 3 гээд болцсон уу? А би дахиад тарих гээд үзт. Оо, за хотлоо. За, чамаа нэг алд хийлээ. За. Одоо тэр паркинг лээ зураас тэр баг. Ош хэдүүлээ паркинг. Тэгээ, паркинг дээр ороо тэгээд бишлгээд дуусгая. За. Хэдүүлээ одоо хин хамгийн гоё паркинг лэх вэ гэдгээ зөө зөө. Тэгвэл гоё том зогсоол дээр очиж төхөө хэдүүлээ. За тэгээ, гоё том зогсоол чаана хэдүүлээ. Тэгээ парк яваа, парк яаж энэ том зогсоол доош. За айл нахыг дагаа авчих уу. За манайхан төөрдөгөө, мөргөлддөгөө, урдаас гарч ирдэг ээ. За яах энэ паркинг лэх юм уу? Аа тэгээ за би энд ингэ зогсооч. Тэгээд миний хажууд яг гоё паркинг лээ шүү зөө. За. Миний дугуй халтраад байна аа. Аа. Уудналаас санаа нь хөөрхөн байлаа л да сая. За, нэг нэгээр хитүүлээ юу яах вэ? Санаа авнаа. Хөөе, хашка чам хүлээгээд байна. Оо за. Шарууд. Ой сар. Яа. За, касаахын парти нэг юм хөө. За, хин яваарай. Хашка яваарай. Каца олдороо. Болгоомжтой гараа. Болгоомжтой гараа. Йоо. Ооснаас л сайн мөргөөг бод янзэ. За, хин яв. Мафиас авч. Тэ манай энийг. Хүндлэн гулд орж зогсож ш нь наача хүндлэнгөө. За. За ингээд бүгд ДЖ-ийн паркинг. За одоо миний хэлж. За явсаа. Оо чинча. За ашка зогсож. За. Тэгэх 480 ирэх юм уу 360 ирэх юм уу 215 ирэх юм уу? Үгүй 700. 700. За. Би юу хийсэн? Би нэг биний нэг юугаа хатахгүй байна. Утсаа олдгүй. Одоо 1060 ирэх чи. Аль юм бэ? Бид 3-ыг, бид 4-ыг хамаач. Эсвэл. За. Хамчаач бид 4. Аа! Сайн уу? Сайн уу? Ингээл зогссон бодоод их гоё зогсгоо лээ тий. Дахиад би аль нэг зах зогс дараа нэг. За. Аль нэг миний хажууд ирээд зогсоорой. Зайл нахыг харцгаая. Бид нар дундаасаа хамгийн мөнгөтэй, хамгийн өндөр ранктай. Хамгийн аа. За, яах гээд байна? За, ирсэн. За, би очив. Оо, юу очив? Харин яг за, окей. За окей, наш үрд ирцгээ. За явсан. Sorry, last of you, ганц хуучин. За. Хүүшээ, за, аль нахын last шүү. Йоо. Би нөө машиндаа армор хийцэн чинь, нэг жоохон мөрөгчөнгөт бүр та нарыг бүр хийсгэх нэ.
Ядчихт би хүчтэй юм, манай машин ч хүчтэй юм. Аа тэгш. За л энэ. За. Юу яа, паркинг грин. Энэ гоё юм биш үү? Энэ үнэхээр ямар сайхан юм. Ингээд цугаалаад яваад. Оо ий, ямар гоё. Яа, энэ нийл бүр нэг капс. Тахирсан дууны чимээ. Баахан дуунууд. Ямар азар миний энэ гейм саунд нь багаар явдгийг. Яг энэ надад сонсогч байгаа чимээ энэ үзэж байгаа хүмүүс сонсогдсон бол өөстэй дуусаа. Харин тийм ямар гоё зурчээсээ. Тэр хоорондоо жоох ойртчих. За ингэж л гарч чадах юм байна. Хамгийн юм да хөндлөндөө. За чи энэ зогсооч. Уу, ёо, эсэ ямар гой гарч байна. За. А эвэр дэрих хэ. За бүтори дотор гараарай. Ийм уух. Арай. Ош касоо хайцсан. Оо, энд явж дараа нэг хас байх гараарай. Та зүгээр чигээр яваа гарчлаа шүү дээ. Оо, харин тэмлээ. За одоо тэгвэл ингэж гараа. Яа. За хин хас байх гараа. Хөндлөнгөөрөө, хөндлөнгөөрөө манайха. Хөндлөнгөөрөө. Яа. За би зогсооч. За. Би нэг үзье тээ. Тэр жоохон ойртох юм байна. Амар их зайтай. Үнсэлцээ л авч ийн хоёр. За би явлаа. Аа. За парагс нэг 2 градусаар ёо. Кайд өөдөөс зэрэг орж ирж байна. Ёо. Ёо. Бид нар зүгээр дрифт хийхээс илүү зүгээр мөргөлдөж тавгадаг нэг арена бар дотор л явж байгаа санагдаад. Би биднээсээ зүхтаагаад мөргөлдөхөөс нь зүхтаагаад. Яа, миний Йоо, за тэгэхээр өнөөдрийн хамтлагийг энэ хүрээд өндөрлөе гэж бодож байна. Ямар ч гэсэн бид нар өнөөдөр ч таар бас нэг дрифтинг скил харуулах гэж оролдлоо. Тэгээд ямар ч гэсэн та бүхэн бичлэг маань сонирхлоо гэж найдаж байна. Тэгээд энэ цуврал цааш өргөлдчих магадгүй, өөр өөр гой гой машин унаад өргөлдчих магадгүй. Тэгээд хэрэв танд бичлэг таалагдсан, тэгээд цаашаа өргөжлүүлээд яваарай гэж бодож байгаа бол яг одоо лайк давчих дараарай. Тэгээд манай чаналд өнгөрсөн шинээр орж ирсэн бол subscribe давч дарахаа битгий мартаарай. Subscribe төвчөн хажууд талд байгаа хонхыг дарах юм бол миний бичлэг гарсан даруй да notification бол хэлбэрээр танд очих болно. За тэгээд дараа чи сонирхлоо биш өдрөө уулзцай. Манай хэдийн бүх линкүүд нь доор description хэсэгт байгаа. Alinks Mongolia, Kazuga, Mofioso, тэгээд Хашка бит та байла. Тэгээд бичлэг үзэн баярлаа. Peace out guys.